Байцгаана guys, өнөөдрийн бичлэгээр манай найз challenge хийх гэсэн их томоо. Нөө яана гэсэн stand up хоёр дээр нэг kill, үгүй нэг үхэл нэг суниалт гинэ. Тэгснээ нэг kill 1000 төгрөг гинэ. За challenge бэлэн үү? Бэлэн. Йоо, за ингээл байгаа юм да. За орцгооё guys. Чи миний санааг мэдчихсэн. Тасдаг л байгаа шүү дээ. Тасна өстэй. Юу вэ? Болж байгаа. Яа. Наач тооцох шүү дээ. Тоглолт Аа. Эхэлсэн юм шүү. Эхэлсэн байна өө. Өө. Нэг нэг үхэл манай. За нэг үхэл шүү. За нэг наашаа guys. За чи хаттай тоглолт дундаас болчих. Тэгээ нэг kill нь 1000. Энэ kill юм уу? Yeah. За 1000 төгрөг. Яа. Оо. За хоёр зүүнээ. Yeah. Яа. Хоёр зүүнээ, хоёр зүүнээ. Хаа идэг саба таралтай юм хоёрчтой. Намайг их хүн үздэг юм дөө. Их хүн үздэг юм дөө. Манай найз чи айраг байгаа. Оо. Одоо юу хийх? Тэгээ дараа нь ингэж байгаа үед хоёр stand up-ыг нэглээд үсээ ус байгаа. Яа. Тэгээ дооч байгаа. Яа. Нэр байх. За хоёр сунаалттай нэг 1000 төгрөгтэй явж байгаа. Мөнгө штэ андаа. Мөнгө бол байгаа. Ой. Йоо. За Юу вэ? One shot ямар гоё one shot. Надаа ашигтай шүү. Яа. Манай нэг чад гэж хэлээ. Гурван сунаалт. Заавал намайг алах юм. Гой гой. Гурван сунаалт, гурван сунаалт. Йоо. Би нөгөө баг руу орж ирлээ шүү дээ. Орчих уу? Давраад байгаа юм. Нөгөө багт би ирэхгүй. А танаа хэрэв хожигдвол хоёр сунаалт нэмэгдэнэ. За. За тэгээд танаа хоживол 500 төгрөг нэмэгдэнэ заяа гэж. Биш л гинэ. Охин хүүхэд юм биш. Тэгээ чи охин хүүхдээр явах. Хатаас энд тоглож шин. Ее. Биш л гэж эрэгтэй бид юм. Яага шүү дээ. Чамаас энэ тоглож ич. Чи бүр утаа авсан да. Үгүй. Ээ эс гинэ. Ваа ёо бүгдийг нь алсан байсан юм минь. Бүр таг. Яа бүли гэж юм ээ. Урд гурав дахь муугаараа яа гэж чи томоо. Эндээс баахан гарч ирж байна. Ээ, азгүй амьсгаа вэ. За дөрөв үхэл, дөрөв үхэл, дөрөв үхэл. Яг 500 төгрөгтэй явж байгаа. Дөрөв зөнөл. Дөрөв үхсэн юм уу? Өө, давтын дөрөв юм яг санагдав. Өө, хоёроор үржүүлэн нэг үхлээ. Тэгэхгүй бол дөрөв чи ийз ш нэр бодсон юм намайг өөр зинээцээж. 8 зөө юм. Давраад гараа. Даварцөө инээц.. Дахиад хүмүүстэй харж чадахгүй. Ганцаараа. Юу? Yeah, 2500. Юм уу? Ямар мангар хацаан би чичээрээ. Оо аваа ухаантай юм гэж бодохоор үү. Дотоод үрсээр тэхээ байна гэж. Юм байхгүй. Энэ дотор юм алж ирсэн шүү дээ. Planting. 58 34 55 76. Намайг ингэж алж ирсэн шүү дээ. За ингээд 3000 тэргүй аа. Чинь юу салгаад. Аа та дээр чи. Йоо. За 3000 тэрэг. Гэтэ чи одоогоор хэдэн үхэлтэй лээ? Дөрөв лөө. Дөрөв үхэлтэй явж байгаа 8 хоногтой. Шалдан зонё штэ энэ. Юу вэ? Шалдан зонё. Тоосон. Diamond зэнэлч штэ. Энд Diamond штэ. Яа. Тэгвэл би үржүүлэхгүй. Давраа тий. Үржүүлнэ. Yeah, мэдрэмж. Манай найз өөрийгөө монголчууд орно гэсэн. Яа, ийм байдалтай яаж вэ? Сая би өмнөх тоглолтон дээр нэг сүүлд нэг бас ээ татганаа шиг. Хоёр. За 10 10 удаа diamond. Оо, Йоо! Бүр ардаас нэж ямар таг юм бэ чи? Манай хожигдож байгаа юм. Хожигдоо дандаа хоёр шүү дээ. Манай. Бүр ингэж таг гэж. Одоо чи 12 Diamond Diamond юу? Тий. Чи давраад гараа юм уу? чи. 3000 төгрөг болчиход. Яа, 3000 төгрөгтэй. 3000 төгрөгөөр юу гэх юм? Йоо! Сайрны тас авах байгаа манда. Ее, заанда 14 гээд 14 14 diamond зэнэ. Гоё явхан дээ. Биш лээ. Чи манай баг. Яа, биш лээ гинэ энэ манай. Йоо, энэ Мишель нь бүр яа ямар гарцаад байгаа юм. А Мишелээр алааш. Алаачаа Мишель. Энийг алнаа дарахыг алнаа. Энэ бомб. Энэ одоо юу вэ? Мишель алдаа на Мишель алдаа. Манай хүн. Йоо. Йоо, на Мишель, ёо, на Мишель чи одоо 14 8 юм тий. Мишель баг АК юм тийм. Охины заяатай юм а чи. Оо! Ее! Хөтөч. Аа нар. Аа. Э! Ее! Чи одоо ер нь Хизээлээ. Оо ямар ашигтай юм бэ нэр. Би авч. Орооч орооч. Энэ зэмзээ явахгүй мó чи. Мишелээ л ортой ба Мишелээ. Манай гоё. Ба ээл бүр ороод За хөтөч байгаа юм ингээл. За ингээд 20 diamond явах нь. За манайхаа сонирхч. Ингэж хэлээ. Өө. Зү. За. За эхэлсэн. За нэг. За Хэд билээ? 18. Аа? 18. Хутлаа яриа. Нэрээ. Үгүй. Нэрээ. За 16. 7 байсан шүү дээ. 16. 7 хүртээсэн. Тийм. Тэгэхээр чи 7 2 4 14. 14? Аа. 3 4 5 яа 6 яа 7 яа 8 яа 9 яа 10 яа 11 яа яа 13 ёо 14 ёо 15 ёо 16. Болцсон. За манайхаа бичлэг таалагдсан бол лайк sub дараад өгөөрэй..